Амар минь дүү. За, за. Бидэн байна. Захар баримтчин бидэн баримтчин бидэн амар мен дэ мочин захар Анчин. Кеймо. Дюйта. Амар мен би бол бой. Цэхэр. Дюйта. Анчин. Тиму. Анчин. Дюйта. Анчин. Дюйта. Амар мен би. Бидэн анчин. Тиму анчин. Амар мен дүү анчин. Захар дүү болгоё. Баримтчин. Тиму анчин. Бидэн анчин. Тиму. Амар мен дүү. Тими бол бай. Захар анчин. Амар мен дүү. Тими бол бай. Захар бидэн байна. Анчин. Тими бол бай. Анчин. Тими. Чен. Амар мен дүү. Тим анчин. Захар бидэн анчин зүйтэй. Барилгачин. Тим үү. Барилгачин. Захар амар мен дүү. Тиму. Бидэн байна. Амар мен дүү. Амчин бичээ. Тиму. Захар амчин бичээ. Бидэн байна. Амчин.
Тиму. Амрам имэ. Модчин. Билимбай. За. Модчин. Амтин дэч. Амтин дэч. Амтин дэч. Захар. Модчин. Амар мэндүү тижээгч. Би бол барилгачин. Бидэн байна. Барилгачин, барилгачин, барилгачин. Тийм үү. Дэлхийн үстгэй, мэдхүүстгэй. Амар мэндүү тижээгч. Барилгачин, тижээгч, барилгачин, барилгачин. Бидэн барилгачин, барилгачин, захир уур хаачин, бэлэн мэдлэн үүсгэй. Ийм үү, бэлэн, ийм үү. Амар мэндүү, ийм үү, амар мэндүү, би бол бол ийм үү. Ийм үү, урагшаа даршаа, бэлэн үү. Захир барилгачин, байлгачин. Эхин, урайлгийн үүсгэй. Шарсон зэдгэн үүсгэй. Ийм үү. Эхин, үүсгэй үүсгэй. Захир. Шарсон зэдгэн үүсгэй. Үүсгэй, үүсгэй. Эхин. Амар мэндүн. Ийм үү. Бидэн барилгачин. Шаар санс. Урагшаа даршаар. Ийм үү. Даршаар. Захир. Барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Ийм үү. Уур хаачин. Бидэн бай. Амар мэндүү. Барилгачин. Ийм үү. Ийм үү. Ийм үү. Барилгачин. Шаар санс. Ийм үү. Тийм үү, барилгачин, барилгачин, барилгачин. Тийм үү, тийм үү. Тийм үү, барилгачин, бидэн байна, барилгачин, бидэн байна. Амар мэндүү, барилгачин, барилгачин. Бидэн барилгачин, модчин. Амар мэндүү, барилгачин. Шаарсан. Тийм үү, тийм үү, тийм үү. Бидэн байна, захир хаачин. Тийм үү. Барилгачин. Бэлэн үү. Шаарсан. Бэлэн. Шаарсан. Бэлэн. Урагшаа үүсгэй. Захир. Барилгачин. Амар заа. Барилгачин. Захир. Барилгачин. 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 Шаарсан. Тийм үү. Бэлэн үүсгэй. Бэлэн үүсгэй. Урагшаа. Тийм үү, барилгачин. Тийм үү, барилгачин, барилгачин. Шаарсан. Мэдлэг үүсгэй. Шаарсан. Тийм үү, барилгачин. Бидэн барилгачин, барилгачин, барилгачин. Шаарсан. Мэдлэг үүсгэй. Шаарсан. Бидэн барилгачин, барилгачин, барилгачин. Шаарсан. Шаарсан. Тийм үү, шаарсан. Мэдлэг үүсгэй. Амар мэндүү. Ийм үү. Ийм үү. Айлдан шаа дашаа. Битгээ үүсгэй. Захир. Барилгачин. Ийм үү. Ийм үү. Битгээ үүсгэй. Ийм үү. Битгээ үүсгэй. Ийм үү. Ийм үү. Битгээ үүсгэй. Ийм үү. Ийм үү. Битгээ үүсгэй. Ийм үү. Айлдан. Захир. Би болгоё. Битгээ үүсгэй. Болгоё. Эхин гээ шаа дашаа. Ийм үрээ үүсгэй. Бидэн байна. Амар мэндүү. Эхин. Ийм үү. Бидээ үүсгэй. Тийм үү. Барилгачин. Барилгачин. Ийм үү. Барилгачин. Бидэн байна. Шаарсан. Ийм үү. Эхин гээ шаа дашаа. Бидээ үүсгэй. Ийм үү. Шаарсан. Бидээ үүсгэй. Тийм үү. Барилгачин. Амар мэндүү. Ийм үү, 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 ийм үү,
배신 모 Тимо, Барчан, Санс, Цахар, Барлахчан. Питин, Байн, Барлахчан, Тимо. Питин, Байн, Барлахчан, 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 Барлахчан,
Захаром барилгачин. Thank you.
Thank you.